Und bist du während энэ донд шатныхантай юуны яа тэмцэнэ гэж авилгыг тэр шатанд яаж бууруулах вэ гэдэг энэ бодлого яаж тусч байгаа вэ? Би яагаад энийг асууж байна гэхээр ер нь бид нар ингээд өндөр дээд одоо эрүүгийн хөгжлийн өөрчлөлтүүд оруулахдаа улс төрд нөлөө бүхий этгээдүүдийн бол ялыг чангатгаад ялын бодлогын илүү юм хатуу болгоод өгсөн байгаа шүү дээ. Улс төрд нөлөө бүхий этгээдүүд юм тийм ээ. А гэтэл авилгач нь бас дунд шатанд байхгүй байгаа юм шиг бид нар орхиж байгаа байхгүй. Гэтэл яг ард иргэдтэй өдрө болгон нүүр тулж байгаа тэднийг чирэгдүүлж байгаа чирэгдүүлснээрээ цаагуура жоох юм төлчүүл юм чи илүү хурдан хийгээд өгнөө гэдэг. Яг нөө rent seeking гэж ярьдаг л да тэр өөрийнхөө төрөөс үзүүлж байгаа үйлчлэгийг өөрийн хувийн үйлчлэгээ мэт болгоод бизнес болгоод хувиргачиж байгаа. Энэ практик бол яг дунд шатанд байж байгаа шүү дээ. Тавтай байгаад байна. Энийг ярихгүй зөвхөн дээд шатанд тэмцээд байвал дээд шаттай тэмцэх хэрэгтэй, хатуу тэмцэх хэрэгтэй. Тэгвэл зөвхөн дээд шатанд тэмцээд байхлаар нөгөө дунд шатныханд энэ огт хамаагүй юм шиг. А энэ дээд шат нөгөөдөл харин өөртөө авилгач сууж ийж а энэ дээд шатныхаа авилгачд гэдээ яриа сууж байгаа байхгүй. Тэгэхээр тэднэр лөө чиглэлсэн ямар бодлого, ямар арга хэмжээ энэ одоо юу бодлогын бичиг баримтанда тусгсан байгаа вэ? За 3 дугаар микрофон. За авилгатай тэнцэх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх хэлцээ албаны дарга сөхчөр. За Цогтбаатар даргын асууж байгаа асуулт зөвлөдөө. Ер нь бид нар бас энэ шийдвэр гарах эрх хөхийн албан тушаалтантай холбоотой эрх зүйн акт энтэй холбоотой хууль дүрм журмыг одоо хэрхэн яаж зохицуулах уу, энэ дээр ямар арга хэмжээ авах уу гэдэг ийм залтуугаа бол нэлээ одоо явж байгаа. А гэтэл яг энэ дунд шатны албан тушаалтнууд хэрхэн яаж одоо энэ асуудлыг шийдвэрлэх вэ гэдэг энэ асуудал хөтөлбөр дээр бас үндсэндээ бол тусгагдсан. Юу гэхээр энэ дээр төрийн албан ахч нарыг төлөвшүүлэх буюу одоо энэ хөтөлбөрийн арга хэмжээний 2 дугаар зорилго дээр бол тусгагдсан байж байгаа. Энэ дээр төрийн албан ахч нарыг энэ төрийн албан томилогдоход урдсан мэдүүлэг хянуулахад энэ төрийн албан ахч одоо авилга ач сунхлын зөрчил байна уугүй юу? За энэ төрийн албан ахч энэ төрийн албыг хэрэгжүүлэхэд одоо төлөвшсөн байна уу гэдэг юм уу? Энэ талаас а төрийн албаны зөвлөл маань энэ төрийн албан ахч мэрэг зарчмын дагуу одоо томилогдож байна уу? За мөн авилга ач сунхлын зөрчил болон төрийн албаны тухай хуулийг хэрэгжүүлэхэд энэ төрийн албан ахч энэ ажил үүргийг гүйцэтгэх нь үү гэдэг ийм тал дээр бас асуудлыг бол нэлээ зөвлөгийг энэ арга хэмжээний төлөвлөгөөнд бол тусгаж өгсөн байгаа. За энэ дээр мөн ашиг сонирхлын зөрчлийн хууланд бас энэ төлөвлөгөөний арга хэмжээнд бас нэлээд зүйл бол тусгагдсан. Төрийн албан хаагчийг одоо авилга ашиг сонирхлын зөрчил гаргасан нөхцөлд ямар арга хэмжээ авах вэ? Цаашид ер нь ийм арга хэмжээ хэлбрээр аваад яваад авах уу? Эсвэл энэ хүнийг тэр тухайн албанаас шууд чөлөөлөх ийм одоо хүртэл арга хэмжээ ногдуулах уу гэдэг ийм асуудал хүртэл энэ арга хэмжээний төлөвлөгөөний явцдаа энэ асуудлыг судлах, шийдвэрлэх ийм зүйлүүд бас нилээдгүй энэ арга хэмжээнд бол байгаа гэдгийг хэлээ. За мөн энэ төрийн албан хаагч нарын асуудал дээр хөрөнгө орлогын мэдүүлгийг авилгатай тэмцэх газраас шалгадаг байж байгаа. За дээр нь энэ зарлагын асуудлыг бас хянах. Ер нь зарлагаараа энэ төрийн албан хаагч нар бас хэрхэн одоо хөрөнгөчж байна? Энэ нь одоо хууль ёсны байна уугүй юу гэдэг ийм асуудлыг бас энэ хариуцлагажуулах ийм хэлбэрийн асуудал бол бас энэ төлөвлөгөөнд тусгагдсан байгаа. За гишүүд ингээд асуулт